Энэ тэгш өнцөгт буюу энэ ногоон өнгөтэй тэгш өнцөгт нь 268 нэгж квадрат талбайтай гээ. Энд нэгж нь ямар ч байж болно. Нэгж квадрат. Сантиметр квадрат нэгжтэй байж болно. Эсвэл өндрөөс буюу сансраас харахад том талбай байсан гэвэл нэгж нь миль, магадгүй бүр ч том байж болно. Тиймээс 268 нэгж квадрат гэж үзье. Хэрвээ нэг талынх нь уртыг нь мэдэж байгаагүй. За, энэ талын уртыг мэдэж байгаа гэж үзье. Өнгөө сонгоё. Энэ талын уртыг мэднэ гэж үзье. Энд байгаа талын уртыг 2 нэгж гэж үзье. 2 нэгж. Энэ тэгш өнцөгтэйг яг масштабаар нь зураагүй. Хэрвээ масштабаар нь зурсан бол энэ талын урт нь арай богинохан байх байсан. Гэтэ тэгсэн бол тэгш өнцөгтөө харахад төвөгтэй болж магадгүй байсан. Гэтэ үүнийг 2 нэгж гээл төсөөлчихе. Дүрсийн талбай 268 нэгж квадрат нэгдлийнх нь урт нь 2 нэгж гээд мэдэгдэж байгаа. Нөгөө тал нь ямар хэмжээтэй байх вэ? Хэд байж болох вэ? Өөр өнгө сонгоё. Энэ тал нь хэд байх вэ? Тэгш өнцөгтийн энэ тал нь хэд байх вэ гэсүг. Өөрөөр хэлбэл энэ талын урт нь хэд вэ? Тэгш өнцөгтийн хоёр талыг үржүүлвэл талбай хэмжээ гарна. Харин талбай нь 268 гээд мэдэгдэж байгаа үед 268-ыг нэг талынх нь уртад хуваавал нөгөө тал нь гарна. Энд байгаа талын уртыг олж олно. Бид энэ талын уртыг олъё гэвэл 268-ыг хоёрт хуваагаад олно. Бид үүнийг өмнө нь үзсэн. 268-ыг хоёрт хуваах хэд хэд арга байгаа. Гэхдээ энэ тэгш өнцөгтийг зурсан гол зорилго бол энэ үйлсийг талбай ашиглан илүү ойлгомжтой харуулахыг хичээсэн юм. Иймээс бидний хэрэглэх харах бол үндсэндээ 268 нэгж квадрат талбайг хоёрт хувааж байгаа үйлсийг харуулах хуцаар талбайгаа жижиг хэсгүүдэд хуваах юм. Энд ногоон тэгш өнцөгттэй ижил хэмжээтэй тэгш өнцөгт байна. Энэ талын урт бол 2 нэгж гэж мэдэгдэж байгаа. 2 нэгж. Би үүнийг хуваасан байгаа. Энэ цэнхэр хэсэг бол 201 квадрат өөр өнгөөр бичи. Цэнхэр тэгш өнцөгт бол 201 квадрат. Энэ шар хэсэг бол 61 квадрат. Харин энэ ягаан хэсэг бол 81 квадрат. Ингэж хуваах нь яагаад хялбархан вэ гэвэл эдгээрийг одоо хоёрт хуваахад маш амархан боллоо. Анх надаа 268 байсан. Гэтэ энэ нь 200 дээр нэмэх нь 60, 200 дээр нэмэх нь 60, нэмэх нь 8-тай тэнцүү. Би 268-ыг хоёрт хялбархан хуваагдах нийлбэрийн байдлаар бичлээ. Одоо би эдгээрийг маш амархан хоёрт хувааж чадхаар боллоо. Би эдгээрийг нэг бүрчлэн хоёрт хувааж чадна. Тэгэхээр энэ уртын хэмжээ хэдвээ? Өрөнгөөр бичи. Энэ тал нь ямар хэмжээтэй байх вэ? Хоёр дахин гэж үзвэл 100 болох юм байна. Энэ бол 100 юм. Яаж олчих вэ гэж юу? 200-г хоёрт хуваавал 100 гарна. 60-ыг хоёрт хуваавал хэдвээ? 60-ыг хоёрт хуваавал 30 болно. Энэ талбай урт нь 30 бол өргөн нь 2-гэ мэдэгдэж байгаа. Масштабаар зураагүй гэдгийг санаарай. Эцэст нь энэ хэмжээ хэдвэ? Энэ бол 8-ыг хуваах нь 2 буюу 4. 100-г 2-аар үржүүлвэл 200, 30-ыг 2-аар үржүүлвэл 60, 4-ыг 2-аар үржүүлвэл 8 болно. Энэ тэгш өнцөгтийн нийт урт нь 100 дээр нэмэх нь 30, нэмэх нь 4 буюу 134 болно. Бид харин өмнө нь өөр аргаар хийгээд үтсэн. 200-г хуваах нь 2 бол 100, 60-ыг хуваах нь 2 тэнцүү 30, 8-ыг хуваах нь 2 бол 4. Бид үүнийг үнэндээ энд хийчихсэн. Гэхдээ тэгш өнцөг дүрсээр илэрхийлж хийсэн бүхэл дүрсээ хэд хэд хувааж байгаад 2-т хуваах нь хялбархан байна. Бид үүнийг 200-д задлсан, 200 нь энд байна, мөн 60-д задлсан, 60, 60 энд байна. Мөн 8-д задлсан. Бид бүтэн талбай 3 хэсэгт хуваагаад 3 талбайтай болсон.
талбай хэмжээг тус бүрт нь хоёрт хуваагаад уртын хэмжээг олсон. Бүгдийг нэмбэл нийт урт гарна. Энэ нийт урт гарна. Үүнийг бодох нэг арга нь энэ юм. Бүх оронгийн утгуудыг аваад тэгш өнцгтөө ийм байдлаар дотор нь хуваалаа, бас өөр аргаар бодож үзье. Үргэлж энэ аргыг ашиглаад байхгүй, жишээ авч үзье. Энэ талбайг 856 нэгж квадрат гэж үзье. Нэгж квадрат. Энэ талын уртыг 8 гэж үзье. 8 нэгж. Энэ тэгш өнцгтийг хэрхэн нийлбэр байдлаар илэрхийлэх вэ? Бодход хэлбэрхэн байна. Бусад талуудын урт нь хэд болох вэ? Энэ талын урт нь өмнөхтэй ижлэр 856-г хуваах нь 8. 856-г хуваах нь 8 бол энэ талын уртын хэмжээ. Тэгэхээр үүнийг 856-д задлан хувааж болно. Гэхдээ 50 бол 8-д хуваагдахгүй гэдгийг ажигласан байж магадгүй. Харин 56-д 8-д хувааж болно. 7-8-ийн 56 гэдгийг бид мэднэ. Тэгэхээр энэ тэгш өнцгтийг хэсэгчлэн хуваахдаа 856 нэгж квадратыг 800 болон 56 нэгж квадратад хуваана. 56. 856 болно. Яг адилхан талбайтай байна. Энэ талын хэмжээ бол 8. Ногоон дүрсийн урт нь хэд байх вэ? Энд байгаа урт хэд байх вэ? Энэ нь 800 хуваах нь 8 болно. Доор нь бичээ. 800 хуваах нь 8, энэ талын урт нь 100 болно. Яаж гаргасан бэ гэхээр 800-г 8-д хуваавал 100 болно. 800-г 8-д хуваавал 100 болно. Харин энэ ягаан хэсгийн урт нь 56-г 8-д хуваавал гарна. Мэдээж 7. 56-г 8-д хуваавал энэ талын урт нь 7 болно. Нийт урт нь хэдвэ? Нийт урт нь 100 дээд нэмэх нь 7 байна. Тиймээс 100 талаатай тэнцүү. Дахин хэлвэл 800-г 100-д хуваавал 8. 78-ийн 56 иймээс 107 болно. Яагаад доод талын тэгш өнцгтийг зурсан бэ гэхээр хуваахад хялбархан байх үднээс зурсан. Заримдаа дүрсийн хэлбэрээр илэрхийлэх нь ойлгоход амархан байдаг. Жишээ нь энэ тэгш өнцгт рүү харахад нийт хэмжээ нь 856 ба нэгдлийнх нь урт нь 8 байна. Тэгээд 856-г 8-д хуваагаад нөгөө талын урт нь гарна. Үүнийг оронгийн утгаар хуваах нэг арга бол орон бүрт байгаа тоонуудыг тос бүрт нь 8-д хуваахад хялбархан байх болно. Ингэснээр бүхэл талбайг хэд хэдэн талбай болгон уртын хэмжээг нь олж болно. Энэ тохиолдолд энэ хэсгийн урт нь 100, харин энэ хэсгийн урт нь 7 байна. Хуваах үйлсийг хийхдээ дүрсэн хэлбэрээр илэрхийлвэл хялбархан байх болно.